За байж байгаарай. Нүүсэс имейл ирсэн байна. Юу гэнэ вэ? Хичээлийн 6 дугаар 7 өдрийн лекцэн дээр багтаж явсан шалгалт авахгүй нэ. Өө зал одоо авах юм ба штэ. За бүгд төр яачих. Дэвтэр үзүүл байна. Ашиг та тоглоо таагүй биш юу? Юу лээ 8 руугаар хөлөө манайха юу лээ? За нөгөө жишээний энэ чинь юу хэлээ гэж ялээ? Олон улсын бид өмнө жишээ хэлчихсэн мартаа явчлаа. Чит юу хаана иржилээ сайн ч гэдэг. За хаана иржилээ? Цахимаар орж байгаа шүү дээ. Би одоо мөрийн лекцэн заалнаа хэлсэн. Сэтгэл авсан болов? Авцаа авцсан. 143 хүн гэсэн. Тийм үү? Авцаа авцсан. Одоо яа, камерч нэгтсэн юм байна шүү. Манучаа камерч нэгтсэн биш үү? Номын үтний камер нэгтсэн биш үү? Нөгөө та нарын үзэх дуртай солонгос киноны баатарууд, жүжигчид, K-pop-ийн залуучууд, K-pop-ийн өгтүүд энэ солонгосын алдартай жүжигч одоо мэдхийн жүйдгийн багжин K-drama үздэг хүн бол одоо юудгийн өвлийн хайрын дугаан тухай мэддэг байх хэвээр. K-pop-ийн ордууд маягийн жоохон нэг юм шүрмстэй маягийн K-pop-ийн орч юм. Эний хичээл дотор байгаа нэг нь миний мик хаагаад байгаа. Яах гээд байна. Харин миний мик хүн хаач чадах юм дэс. Би сая ерөөсөө ойртоо. Би мик хаагаад байна уу? Миний мик хаагд. 2-3 удаа мик хаалгууллаа. Бүгдээ нэг микүүдээ хаагаад таа байна. Би энэ дээр микрофоныг хаадаггүй. Нэгээ хөөж гаргадаг болохгүй. Тэгээд дээрэс нь одоо миний микийг өөр хүн хааж болоод байгаа юм. Одоо ингэ нэг миний дуу хаагаад эхэлтээ гээд байгаа тай. Микрофонуудаа. За ингээд ингэ намайг мьют болгоод байгаа байхгүй. Нэг чи хаал бахагч болох юм. Энэ улс амтны миктэй орд ноцлох болимоор байна нөхдөд өөрөхтэйгэл орлтмор шүү. Нэг нь намайг мьют хийгээх юм яах гэдэг юм бэ? За энэ дэс агийн маяг яг одоо камера өгдөө. Хоп би багш тагшаа. Энэ бүгдийн нийлбэр дээр ямар асуудал гарсан бэ гэхэлэр колони систем өөрөө бас гахаж эхэлсэн. За тэгээд дэлхийн 2 дугаар дайн гэхэд бол багшаагүй байна шүү. Яасан яасан гинэ? Замыг зааж өгч та. Өрөөр тем багс тэний. Then, by the way, it's